За Захон аймгийнхаа малчдтай хийсэн уулзалтуудаас харах юм бол малчд нэг үе бодох юм бол чанартай одоо тоон төс чанарт анхаарья бэлчээрийг хайрлая гэдэг дээр бас ингээд юу яа дэмждэг болчихжээ. Тэгээ энэ дээр одоо яг яам сая яг энэ тал дээр ажиллаж гин гэж ихний үр дүн яг юу юм бэ? Үр дүн гарч ийн үү? Ямар үр дүн гарч аа? За Захон аймгийнхан бол одоо малла тоон төс чанарт анхаарах ойлголтыг авсаа гэж үнэхээр авахас өөр аргагүй. Өнгөрсөн жилийн хатуу өвөл бол Завхан гэлтгүү бүх аймагуудад энэ ойлголтыг аймгийн ард иргэдэд малчтад ойлгуулсан гэдгийг бас хэлье. Бид тооны хойноос одоо сүүлийн 12 жил одоо өнтэй байсан учраас малыг дураараа бэлчээрийн явуулаад тооны хойноос хөөцөлдсөн. Баян хүн нэг зодонд гэрчэрл болох шахсан өнгөрсөн жил бол зарим гатар болсон. Тэгэхээр бол баталгаатай одоо мал аж ахуй хэрхлэх чанартай мал аж ахуй хэрхлэх дээр бол одоо бодлого бол яамнаас явж байгаа. Энэ бол түрүүний хэлдэг эрүүл бүс тусгаарлагдсан аж ахуй байгуулах мөн одоо зөвхөн бэлчээрийн өвсөндөө найдах шүү дээ. Ногоон тэжээл тэжээлийн ургамал ихээр тариалах ийм бодлого хэрэгжиж байгаа. Эхний үр дүн бол одоо энэ жил ногоон тэжээлэхэд 225 сая тонныг хурааж авах өрчлсөн баланс гарсан байгаа. Өөрөөр хэлбэл иргэд аж ахуй нэгж байгууллагууд бол ногоон тэжээлийг тарих тарилтаа бол үлэмж хэмжээгээр ихсэн гэдгийг бас хэлэх байна. А малын өвчлөл гэдэг асуудал бас олон жил ингээд яригдж байгаа. Монгол мал мах ингээд амттай шим тэжээлтэй чанартай гэдгийг хөрш орнууд маань гадаад улс орнууд мэдээд авахыг хүсээд байхад яагаад бид нар тэдний тавьж байгаа төр стандарт гэдэг хэмээг хангаж чаддгүй юм бэ? Энэ юунаас болдго юм бэ? Энийг одоо яг телевиз үзэж байгаа нийт малчтад сайд та хэлж өгөөч ээ. Тэгээд одоо малын өвчин энэ жил гарахгүй гэсэн баталгаа байна уу? Бүх тарилга туулга вакцин нь бүрэн хийгдсэн үү гэдэг асуултанд бас хариулт авъя. Монгол улсад бол 22 оны эцсээр дөрөн гоцхалтар төвчөнтэй ялангуяа шүлхий өвчин бол одоо 200 голомт, бог малын мэлцэн бол 115 голомт, хоньны цэцэг 78, үхрийн арьс торогт өвчин бол 1 голомттой байсан. А яг өнөөдрийн байдлаар Монгол улс бол гоц халдвар төвчнөр 50 байна. За үүний төлөө мал эмнэлгийн ерөнхий газар болон яамны зүгээс төрийн бодлогын зүгээс авч хэрэгжүүлсэн арга хэмжээний одоо хүрээнд одоо ялангуяа шүлхий өвчнөртэй тэмцэх арга хэмжээнд бол олон улсын төсөл хөтөлбөр байгууллагаас бол 9 сая үндэсний өөрийн одоо улсын төсвөөс бол 5.5 “ 5.5 сая нийтдээ 15.5 сая одоо шүлхийн вакцин. За тэгээд ерөнхийдөө хаврын вакцинжуултанд бол 5.5 сая, намрын вакцинжуулт бол 6 сая вакцин одоо тархлаажуултанда гарсан байна. Тэгээд одоогор бол шүлхий өвчин байхгүй байна. А ерөнхийдөө ягаад олон улсын худалдааны 20 цэрт 2 өвчний асуудал дээр ингээд худалдаанд хориг тавиад байдаг вэ гэхээр Дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагаас энэ 2 өвчин дээр худалдааны хориг тогтоодог. Тэгээд энэ стандартыг биелүүлэхин тулд мал эмнэлэг өөрөө стратеги батлуулах ёстой. Тэгээд бид нар бол шинчилсэн стратегиэр ажиллаж байна. Одоогор бол өвчин байхгүй байна. Тэгээд одоо олон улсын зарим хилэлцээр мал эмнэлгийн гэрчлэгээ протокол сануулж өчгт бол зарим улстай бид нар одоо хамтарч ажиллаж байна. Тэгээд гишүүнд ер нь энэ талаар бас тодорхой мэдээлэл хүргүүлье. Мал эмнэлгийн ерөнхий газар Наран Туя. За малчд байгаа болохоор бид малтай байж, мал байгаа учраас бид өдөр тутам дэлхий дээр хамгийн чанартай мах гэж тооцогддог бэлчээрийн малын махыг хүнсэндээ хэрглэж байгаа. Тийм учраас бид малчин, мал бэлчээрийн асуудал бол онцгой анхаарч үзэх шаардлагатай. За бид өнөөдрийн байдлаар 80 сая шахан малтай. Гэтэл одоо уур амьсгалын өөрчлөлт малын тоо толгоо нь өсөлт нь бэлчээрийн даац хэтрэх бэлчээр дороодох шалтгаан болоод ингээд удаж байна. За Монгол улсны яралтай бэлчээрийн менежментэ хийж эрчимдсэн тоонд биш чанар суурилсан мал аж ахуйг хөгжүүлэх дорвитой алхам хийх ёстой байна. За сүүлийн хэдэн жил бид ган зудтай нүүр тулж байна. За ковидоос хойш цаашаа уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөгөөр байгалийн гамшигт үзэгдлийн тоо 2030 он гэхэд 40 дахин нэмэгдэнэ гэсэн судалгааны дүнг нэгдсэн үндэсний байгууллагаас зарласан. Тэгэхээр энэ уур амьсгалын асар хурдтай өөрчлөлтөнд Монгол улс бэлэн үү гэж одоо бид өөрсдөөсөө асуух цаг болсон.
мал аж ахуйн салбарт оритой шинжилэл хийж, малчдын орлогыг их үсрэг төрөлжүүлэх, малын ашиг шим үйлдвэр угсааг сайжруулж, өнөөдөр 500 малнаас авч байгаа ашиг шимийг яаж илүү цөөн тонны малнаас авах вэ гэдэг арга технологиг бид яаралтай нэвтрүүлэх шаардлагатай байна. За малчдын залуу халаа дараагийн үеийг бэлтгэх нь бол өнөөдрийн бидний хамгийн тулгымцсан асуудал болоод байна. Өнөөдөр нийт малчдын 60% нь эрэгтэй, 40% нь эмэгтэй байна. Хүйсийн тэнцвэргүй байдал нь энэ гэр бүл зохиоход хүндрэлтэй байдлыг залуу малчдын өмнө одоо үүсгэж байгаа. За энэ одоо мэт малчдын нийгмийн асуудлыг орхигдуулах нь цаашлаад мал аж ахуйн салбарт ихээхэн хохирол авчрах ийм одоо байдалтай байдалд ирсэн байна. За өнгөрсөн өвөл Захуу аймгийн хит хитэн сумдад малчд байгаль цагуурын асар их хүндрэлтэй нүүр тулсан. Малчдын хувьд жил бүр тавьдаг гол асуудал бол өвс малын тэжээлийн хангамжийн асуудал гэдэг. Бодорчлуулын сайдын одоосоо хариуснаар бол 100 суманд энэ тэжээл тарих боломжоор хангах гэж байгаа юм байна. Тийм учраас Захуу аймагт энэ ажлыг одоо нэг төрөнд хийж өгөөч гэж ингэж хүсэж байна.